За guys, түр хүлээж байгаарай. Та хэд угаасаа энэ хэсгийг нь дуустал нь үзэх юм бол хамгийн сүүлд урамшуулалд хамрагдах боломжтой байгаа. Өнөөдрийн бидэнтэй цуг байгаа газар бол өмнө нь стрим хийж байхдаа уг нь бол очиж байсан Хан уулын E-Mart-ын гурван давхрын хамгийн цаад буланд байдаг ийм Holoverse хэмээх нэртэй газар байгаа. За яг яадаг юм бэ гэхээр hologram гэдэг зүйлийг ашиглаад ямар нэгэн зүйлийг бид нарт яг бодит юм шиг харуулдаг, үзүүлдэг тийм газар байхгүй юу? Өмнө нь бид нар очихдоо бол ийм динозаврын ертөнцөөр аялуулдаг тийм зүйлийг нь сонгоод тэгээд оронгуут ингээд динозаврууд ингээд наашаа гарч ирж мэрээд, за арай ч хүрчихгүй зөө. Гэхдээ аймар тийм хүрж байгаа юм шиг бодит ингээд дээгүүр яваад эсвэл доогуур яваад эсвэл яг урдаас ингээд гарч ирээ T-Rex явж маваад ч юм уу. Тийм үзүүлбэрийг үзчихсэн. Тэгээд энэ газар болохоор сар болгон үзүүлбэрүүдээс нэгийг нь хасаад шинээр нэмэгдүүлээд одоо ингээд update хийгээд ингээд явдаг газар байхгүй. Тэгээд хамгийн сүүлд намайг очиход лав аймшгийн хэв маягтай юм аймшгийн дүр төрхтэй юмнууд гарч ирдэг, ингээд жоохон айдалгадаг тийм үзүүлбэр нэмэгдсэн байсан. Тэгээд би тэрийг үзсэн л дээ. Тэгээд 2 3 удаа эвгүй цоцсон. Ер нь бол яг тийм аймшгийн тоглоом тоглож байгаа юм шиг хэрнээ яг ийм дунд нь орчихсон юм шиг эвгүй мэдрэмжийг өгдөг юм билээ. За та хэд одоо ингээд очлоо гэж бодоход гурван үзүүлбэрээс нэгийг нь сонгоод тэгээд цаашаа өрөө рүү орно. Тэгээд шил зүүгээд орно. Тэгээд ингээд цаашаа ингээд тойроод ингээд явдаг. Тэгээд нэг үзүүлбэрийг бараг нэг ойролцоогоор 20 30 минут үздэг тийм юм байгаад байгаа байхгүй юу? Миний бодлоор энэ аймшгийн үзүүлбэрийг нь арай өсвөр насных нь үзээд динозавр энтрийг нь болохоор арай нэг бага насны те нэг 10 хүртэлх насных нь үзэх юм бол илүү тохиромжтой байх юм болов уу гэж бас бодсон. Динозавр гэдэг бол динозаврын ертөнцид, сүнс байдаг бол сүнсний ертөнцид, одоо бүр Африкийн амьтад дунд очно гэвэл одоо Африкийн дунд яг тэр мэдрэмжийг ингээд бодитоор өгдөг ийм газар байгаа байхгүй. Үзэж дуусч гарч ирсний дараа бол ийм зураг авахуулдаг хэсэгтэй. Тэгээд тэр зургаа ингээд үнэгүй авахуулаад тэгээд нэг динозавртайгаа ч юм уу эсвэл нөгөө сүнс мүнстэйгээ хамт авахуулаад тэрийг үнэгүй аваад ингээд гардаг ийм хөөрхөн газар байгаа байхгүй. За энэ болохоор бас нэг энгийн ийм хүмүүс зохиогоод хийчээгүй. Австрали улсын франчайз гэхээр одоо нэлээд олон жил туршигдсан ийм мундаг газрын зүйлийг одоо Монголд ингээд оруулаад ирсэн. Хан уулын E-Mart-ын гурван давхарт одоо ингээд байрлаж байгаа юм байна. За энэ хэсгийг та дуустал нь үзснээр ямар давуу талтай байсан бэ гэхээр та тэнд очиод одоо үйлчлүүлэхдээ Gremix 2026 гэдэг одоо энэ промо кодыг хэлэх юм бол зөвхөн та хэдийг 20% хямдралтай үзүүлнэ гэсэн. Гэхдээ энэ хямдрал нь хугацаатай буюу 2026 оны 3 сарын 8 хүртэл үргэлжлэх юм шүү. За тэгэхээр та хэд очиод хямдралтай үнээр үүдэнд нь зарж байгаа калбиса авч уунгаа үзээрэй. За хэдүүлээ видеогоо үргэлжлүүлцгээе.